Монголын анх дугаар богд Живцэнтэн бодогт өндөргийн цаан уузрын Монголын түүхэнд одоо гүйцэтгсэн түүхэн өрг замын тэр талаар одоо манай өндөргийн байгуулсан сүм хийдүүд тэр тусмаа таны одоо ахалсан Монголын үндэсний ихс бидээс өндөргийн уран бүтээлийн үрэ сардгийн хийдийн одоо батлахыг олон жил өрдөнтэй явуулж саяхан одоо үсгэлэн гэн гаргаж намайг хөвлөлэр одоо ингээд энэ гайхамшигт уран бүтээлийн үрэ хийдийн тухай олон түмэнд таниллаа. Тэгээ ер нь энэ өндөргийн байгуулсан босод одоо бурхан шашны сүм хийдүүд одоо манжин үеэс өмнө одоо Монголд байсан уу? Энэ талаар та тодруулж ярьж өгнө үү? Тэгэхээр Монголын 3 дахь бурхан шашны дэлгэрэлт бол одоо Аптайсан хааны үеийн дэлгэрэлт. Ингээд эдгээрийн дотор ялангуяа Манжичин улсаас өмнө 17-р зуунд Монгол бурхан шашин хүчтэй дэлгэрч. Монголд одоо бурхан шашин дэлгэрэхээс гадна өөрийн одоо дэг сургууль одоо дэг өнгө төрхөө олсон цаг үе бол 17-р зуун мөн. Ер нь 17-р зууны Монголын бурхны шашны хамгийн том төлөөллийн нэг бол 1639 онд бурхны шашны тэргүүнээр томлогдсон, өргөмжлөгдсөн өндөргийн зан уусах. Өндөргийн зан уусахыг бол Монголын түүхэнд хэдэн зүйлээр харж болно. Нэгдүгээр толуулын Чингис хааны алтан ургийн шууд угсаа Аптайсан хааны ачхуу гомдорч төшөө таны хүү халахын одоо эвдрэл хагарлын их эдрэт цаг үед оюун санааны үед монголчуудыг нэгтгэж зангидах гэсэн түүхэн цаг үед гарчсан. Хоёр дахь нь бол өндөргийн зан уусар бол тухайн үедээ халахын төдийгүй шин өрөнд орноос мандаж гарч ирсэн Манжичин улс хаан турс улсын хоёрын завсар энэ дотоод Азийн том бүснүтгтэр улс төр эдийн засаг үзэл сурталын бол томоохон төлөөлөгч болчихжээ. Гуравдугаарт бол үүний гэрчлэх баримтууд бол одоо Манжи эзэн хаантай харилцаж исэн гомдлолтой харилцсан зөвтлүүд Орсын одоо Алексей Михайлович зэрэг тэргүүтэ хаадуудтай харилцаж исэн зөвтлөлтүүдийн байр суурь тэр үеийн одоо Монголын хотгот хуульгадын ноёдуудын дотроос хотгот шиг одоо улс төрийн нөлөө өгөх хүн бол халахд байхгүй гэж тэмдэглэсэн байдаг. Энэ бол өндөргийн одоо аранг төвшинг бол тогтоож байгаа. Гурав дахь нь бол Жавзандам буюу одоо анхдаа дөрөнгөө Жавзандам Монгол дахь Жавзандамын одоо анхдаа дөр өндөргийн одоо байгуулсан олон зүм хэдвэл дээ Монгол утгац. Энэ дотор бол шанхын хэд баруун хүрээ тийм ээ одоо зүүн хүрээ сардгийн хийд буюу эрэг гэж айлан гандан чадвалан төвхөн хийд гэдэг ингээд олон бай. Эдгээрийн дотор яг судалгаа шинжилгээний хувьд түүхийн их сурвалж археологийн малтлага аман түүхийн судалгаа жуулчдын одоо үдсэн гарсан тэмдэглэл гээд цогцоор нь одоо судалсан судалгаа бол сардгийн судалгаа. Энэ судалгааг бол шинжилгээний академийн түүхийн хөрөнгөс 6 жилийн турш судалсан, малтсан, малтлах судалгаа явуулсан, сурвалж судалгаа явуулсан, малтлах судалгаанаас гарсан идэвхтэй зүйлсээр түүх соёлын судалгаанаас гадна байгалийн шинжилгээний судалгаануудыг хийсэн, лабораторийн судалгаануудыг хийсэн. Энэ бүгдээс нь ингээ харахад бол сардгийн хэдэн 3 зүйлийг харуулж байгаа. Нэгдүгээр нь бол энэ бол 17-р зууны Монголын төв нутагт байгуулагдсан одоогийн Улаанбаатар хотын үүс сөүжлийг харуулах томоохон одоо суурин шашин соёлын төв. Хоёр дахь нь бол энэ өндөргийн зан уусарын өөрийн дэг сургууль буюу зан уусарын одоо дэг сургууль гэдгийг бий болгож уран бүтээлийн төрөөжсэн 34 жилийн турш төрөөсөн төрөвлийн хүрээ. Гуравдугаарх нь бол төрөнд бий хэлсэн Манжичин улс хаан торстой харилцаж исэн том
төв төдийгүй дэлхийн тухайн үеийн олон улс орнуудтай харилцажсэн соёл, үзэл сурталын үйлсэл санаа улс төрийн төв байсан. Европ төрөлжсэн нарны цаг, Орос төрөлжсэн боо зэвсэг, Винтикийн Монголын эзэнт улс төрөлжсэн худалдааны зоос, Балв төвд төрөлжсэн зүйлс, Мин улсын хааны ордон төрөлжсэн шаазан эдлэл зэрэг олон улс орнуудтай харилцажсэн эдүүлгийн зүйлсүүд эндээс цогцоор илэрсэн. За хамгийн сүүлд нь бол өндөргийн зан газрын түүхэнд холбогдох түүнтэй одоо уялдаж ирсэн олон сүмүүдийн дотроос яг албан ёсоор баталгаа болгож судалгаа шинжилгээ хөдөлшгүй нотолсон газар бол энэ. Тэгэхээр одоо Сардгийн хэдийн одоо энэ судалгаа шинжилгээний экспедисийн судалсны үр дүнд энэ яхаргүй манжийн үед одоо үйл ажиллагаа явуулж байсан сүмүүдийн одоо нэг гэж одоо үзэж болох уу? Энэ бол манжичин улсаас өмнө. Тэ. Манжичин улс монголчуудыг эзэн захирхаас өмнө монголчууд өөрийн олон зуун жилийн турш уламжлал дээр тулгуурлаж өөрийн одоо өв соёл, байгаль газар зүй, өв түүх соёлынхаа өвөрмөц онцлог хэв шинж дээр тулгуурлсан тийм шашин соёлын төвийг бий болгосон. Өндөргийгэний урлалын онцлогийг зөвхөн ингээ харахад дөнгөж манжичин улсын өмнө 17-р зуунд хөгжсөн энэ урлаг гинт ийм дэг сургуул болтлоо. Өнөөдөр дэлхийд тахин үнэлэгдэтлээ хөгжнө гэж байхгүй. Тэгэхээр энэ бол олон зуун жилийн турш бий болж хуримтлагдж ирсэн урлал, сэтгэлгээний дүрслэмж, энэ одоо уламжлалт, гурам барилга, урам баримл олон одоо урлагийн төрлүүд нь хамгийн сонгодог хэлбэршиж ирсэн үе нь бол өндөргийг үе байга. Тэгэхээр тэр утгаараа бол юм чинь бүр 13 дугаар зуун түүнээс ч өмнө одоо энэ урлалын тийм ертний. Жишээлбэл өндөргийн урлал дотор энэ хэв шинжүүдийг бол маш олон байга. Жишээлбэл одоо өндөргийн одоо бадамлын хой цэцгийн хэлбэр гэтэл бадамлын хойг дүрслэх хамгийн бодтой дүрслэмж бол хаана байна? Борхоцоо. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр байгаль орчин, газар зүй, түүх уламжилт байгаа хамгийн шилдэг төгс төгөлдршиж уламжлагдаж ингэж дамжиж ирсэн зүйлсийг урлалын төрөл дээр явж цогцоор нь бий болгосон байна. Энэ утгаараа бол өндөргийн одоо өнөөдөр ямар ч байсан дэлхийд Азад Монголыг бол нүүр царай болж төсөлж харуулж чадах тийм хүн. Ихэнх хүмүүс бол өндөргийнийг улс төрийн зарим зүйлтэй бол холбодгийн. Энэ бол социализмын үед бий болсон түүх хүчлэгийн гажуудлын үр дүн. Гурван зүйлийн сөрөг нөлөө байсан. Нэг нь бол Чингис хааны алтан ураг байснараа тэр хар байдал болсон. Хоёрдугаарт нь анхтгаар богдын дүр байснараа тэр шар байдал болсон. Гуравдугаарт 1691 оны долон нуурын чуулганд оролцсонороо тэр урагч болж хөрсөн. Үнэн дээр бол эзэн хааны систем бүрэн дууссан Лэгдэн хаанаас хойш 1911 он хүртэлх монголчуудыг оюун санааны хувь төвлөрүүлж ирсэн ганц зүйл бол шашин. Энэ шашинны төлөөлөл нь богдууд. Энэ богдуудын хамгийн сүүлийн дүр нь Монголын хаан байхгүй. Тэгэхээр энэ том одоо угсаа ийм залгаж ирсэн энэ зүйлийг тээж явуулах тэр үндэс суурь нь бол өндөргийнгийн үеэс бүрэн тавигдсан гэж болж байна. Тэгэхээр ер нь бол одоо та сая хэллээ. Манжаас өмнө гэж тийм ээ. Ер нь энэ манчин улсаас өмнө Монголд энэ бурхны шашны сүм хийдүүд энэ аль хэр байсан юм бол? Ер нь энэ нэг сүүлийн үеийн алтлах судалгаа бол илүү юмыг тодорхойлж байгаа. Ялангуяа бид нэр хамгийн сонгодог цаг үе маань бол эзэнт гүрэн. За одоо өгөөдөө хааны 64 багнад их орд гээлэн аль өнөөдрийг хүртэл яриад ирсэн алтлага маань Монгол Германы хамтарсан экспедицийн үр дүнд энэ бол 64 багнад их орд биш их сүм байсан гэж 1330 он байгуулагдсан. Өөрөөр хэлбэл төгс одоо уран барилгын төгс шийдэлтэй бурхан шашны гол төм цөм ийм сүм байсан гэж энэ бүгдийг ингээд харах юм бол эн чинь гинт байгуулагддаг зүйл шээхгүй юу? Тэр уйгрын үед
Манихайн шашны одоо бурхан шашны үед тэгээ Монголын их эзэнт гүрний үе, Китаны үед тэгээд их эзэнт гүрний үед тий ингээд залгаад олон үеийн турш бий болж төгөлдөрсөн зэр зүйлүүд маань тасралтгүй явсаар л Эрдэнэ цуд хүрчих. Эрдэнэ цугийн чтэр байгуулсан хэв маяг, Сардгийн хэдийг байгуулсан хэв маяг, за их сүм буюу 13-4-р зууны үеийн Юаны их сүм гэж хар 24-с их сүмийн бүтэц зохион байгуулалтын ерөнхий төрх нь бол нэг. Тэгэхээр энэ бол тасралтгүй монголчууд бол одоо энэ бүгд л өндөр гэгээний удмынх шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэл Монголын Чингис хааны алтан ургийн тасралтгүй энэ одоо угсаа залгамжлал дотор бурхны шашин бол ямар том байр суурьтай байсан бэ гэдгийг л харуулж байгаа. Ер нь Монголд бурхны шашин дэлгэрсний ач тусны талаар та юу ярих вэ? За би бол бурхны шашны ач тусыг бол түүхчийн хувьд хэлнэ л дээ. Хамгийн том ач тус гэх юм бол 1634 он Лигдэн таалал болсноор Монголын төрийн үзэл сурт санаа энэ идеолог гэдэг зүйлийг юу тээж явах юм бэ гэдэг хамгийн том эгцэгтэй болсон. Энийг юу нөхсөн бэ гэхээр бурхан шашны үзэл санаа. Монгол туурхтнууд бүгд энэ шашны дэг ёсыг авсан байхгүй. Одоо Бурят, Хөхнуурт, Халшаа, Өвөр Монгол бүгдээрээ энэ нь хожмын монголчууд энэ 17, 18, 19-р зууны туршид өөрсдийнхөө монгол гэдэг том айс аавд авч үзэх нэг том үзэл санааны зүйл нь бол бурхан шашин байсан. Киргиз, Хакас, бусад энэ улсуудч нь угсаа гарлын хувьд өөрийн хүмүүс авааг шүү дээ. Нөлөө байсан, казакч авааг. Гэхдээ энэ монгол угсааныхныг ялгаад бурхан шашнаараа өөрсдийнхөө үзэл санаагаар нэгдээд авцгаа. Тэгэхээр энэ утгаараа бол бурхан шашин монголчуудын одоо оршин тогтнох үндсийг тавьсан. Одоо өнөөдрийн монголчуудын оршин байх энэ үндэст бол хамгийн том нөлөө үзүүлсэн. Өөрөөр хэлбэл Юаны үед ч гэсэн тэр. Тэ. Тэр улс төрийн бутралын тэр том адраматаа эдрээтэй тэр цаг үеийг юугаар туулсан? Үзэл санаа шашин соёлын энэ одоо юм маягаар л туулж гарч ирсэн. Тэгэхээр энэ үгдийг бурханы шашныг бол багтан дуулахаас илүү Монголын түүхэнд бодит ямар зүйлд нөлөө үзүүлж оршин тогтнож байсан бэ гэдгээр нь дүгнэх хэрэгтэй байна. Тий. Тэргээр бол одоо бурхны шашин бол монголчуудын үзэл санаа, ахуй амьдрал, соёл одоо хамгийн наазах нь гэдэг монголчуудын тасралтгүй боломжилж ирсэн уран барилгын төрөл зүйлийг юутэ олгож харах юм. Ганцхан бурхны шашинтай л холбоо шүү. Өөр ямар ч аргагүй. Сүүлийн одоо ядаж 800 жил. Тэр энэ бол Монголын түүхэнд одоо бурхны шашны үзүүлсэн нөлөөний нэг